За сайн энэ өдрийн минь төргий. За энэ 7 хоногт бүгдээрээ Галаат номноос суралцуулнаа. За тэгээд цагийг Бурхан даатхан залбирая. Эзэн минь ээ, та бидэнд Галаатад бичсэн загтлаар дамжуулан бидэнд өөрийнхөө хайр нэгүүлсэл бас зөвтгөлийн талаар бидэнд заагаараа, сануулаараа, бидэнд сүнсээр өсгөхөд туслаараа. Есүсийн нэрээр гуйн залбирлаа. Амен. За өнөөдөр би Галаатын 1-р бүлгээс товчлон хүргэе. За John Stott-ийн бичсэн жинхэнэ эрхчлөө гээд Галаат номын судлаас бас би таарт хүрэх болно. За тэгээд Галаат 1-р бүлэг дээр болохоор Паул ер нь өөрийнхөө илч Бурханаар илч болгоцсон гэдгээ нэлээд онцлсон. Яагаад гэвэл хүмүүс Паулын заасан сайн мэдээг гуйлсан учраас өөрийгөө илч гэдээ тодтгосноор бас сайн мэдээг хамгаалж байгаа. Хэрвээ Паул үнэхээр илчин бол түүний сайн мэдээ жинхэнэ байх ёстой. Тийм учраас илч гэдэг бол яг Бурханаас тогтоосон онцгой эрх мэдэл, онцгой үүрэг байгаа. Тийм учраас яг Иесус өөрийнхөө бүр нүүр тулан өөрийнхөө уулзаж өөрийнхөө томилсон хүмүүсийг илч гэж онцгойлон нэрлэж өөрийнх нь нэрээр сайн мэдээ тунгалага эрхийг өгсөн байдаг. Тэгэхээр ер нь бол хэрвээ Паул илч биш байсан бол түүний сайн мэдээг сонссон хүмүүс түүнээс Бурханаас эргэх боломжтой байсан. Харин тэр илч учраас түүний сайн мэдээ бол хүчин төгөлдрөө. За Паулийн сайн мэдээний гол агуулга бол ерөөсөө нэгүүлсэл ба амар тайван. Тэгээ энэ нь бол Христийн загалмай дээрх үхлийн гол мөн чанар. Утга учир юм аа. Тэгээд Бурханы нэгүүлсэл бол үнгүй өгддөг. Түүний ивэл бөгөөд бас хүний ажил үйлсээс шалтгаалдаггүй, хамаардаггүй. Өөрөөр хэлбэл нэгүсэл бол түүнийг авах зохисгүй хүмүүст өгддөг хайр болон инэрл юм. Тэгэхээр Христийн үхэл бол хайрын илэрхийлэл биш. Харин нүглийн дахил өгөөд энэ онцгой дахлаар дамжуулан бидний гин нүгэл уучлагдах боломжтой болсон. Үүгээр Христийн үхэл бол бас сайн мэдээний гол цөм бас. Христ биднийг одоогийн бузар үеэс гэтлэхийн тулд тэр амиа өгсөн. За тийм учраас сайн мэдээ бол биднийг аврах, боолчлоос чөлөөлөх аврал юм аа. Ер нь бол Библиэлд хүн төрлөختний түүхийг энэ үе, ирэх үе гэж хоёр хувадаг. За Христ ирснээр ирэх үеийг эхлүүлсэн ч гэсэн бас энэ үе дуусаагүй гэдгийг өгүүлдэг. Христэд итгэх нь хуучин үеэсээ бид гэтлэгдэж тэгээ шинэ үе болох ирэх үе рүү шилжинэ гэсэн үг. Тэгэхээр Христэд амьдрал гэдэг нь энэ цаг үед ирэх үеийн амьдралаар амьдрна гэсэн үг. Тэгээд Галаат бичсэн загталт бол ер нь залбирал, магтаал, цаашаал аль нь ч байхгүй. Галаатчуудад тулгарсан асуудал руу Паул шууд орсон байдаг. Тэгээд та нэг дуудсан түүнээс өөр сайн мэдээ рүү та нэг ийм урдаа иргэсэнд би гайхаж байна гэсэн. Ингэж тэр өөр сайн мэдээ рүү иргэн гэдэг энэ үг нь болохоор салах, эргэх зориултаа өөрчлөх гэсэн утгатай грек үгээр авсан юм байна. Тэгээд энэ нь болохоор айранд бослог гаргах, цэргээс оргох, улс төрийн хувьд урахад хэрэгэлдэг ийм ноцтой ийм хүчтэй үг байна. Тэгэхээр Галаатчууд шашны урагч, сүнсний оргодол болжээ. Тийм учраас л Паул ийм хатуу хэлсэн. Тэд нэгүслийн сайн мэдээнээс эргэж тэд нар өөр үйлсээр аврагдах өөр мэдээ рүү иргэсэн. Хөвч хөндлөхгүй бол аврагдахгүй гэсэн. Евдээ хуулийг
Сахигсад заасан, харин галаачууд эднийг одоо сонссон байгаа. Тэгээд энэ одоо итгэл дангаараа хангалтгүй. Хуулийг сахин биелүүлэх шаардлагатай гэж үздэг. Өөрөөр хэлбэл одоо Христийг эхлүүлснийг Мосегийн хууль гүйцээдэг гэж эдгээр хууль сахигчид заадаг байсан. Христийн дуусгаагүй орхисныг одоо та гүйцээж дуусгах ёстой гэсэн санаа энд явж байгаа. Мэдээж Паул үүнтэй бол эвлэрэхгүй. Тэгээд нэгүслийн сайн мэдээнээс эргэж байгаа, нэгүслийн бурхнаас өөрөөс нь эргэж байгаа гэсэн үг. Тэгэхээр бурхныг орхихгүйгээр түүний сайн мэдээг орхих боломжгүй. Тийм учраас Паул тэднийг та нар нэгүслээс салан унжээ гэсэн. Хуурамч огч нар сайн мэдээг ажиулаад зогсохгүй утгыг нь алдагдуулж одоо өөрчилсөн тэд чуулганыг өөмүүлж сайн мэдээг өөрчилж одоо сайн мэдээг өөрчилнө гэдэг нь чуулганыг одоо өөмүүлнэ гэсэн үг. Тэгээ сайн мэдээг оролдчоод одоо чуулганыг зүгөөрүүлдэнэ гэж байхгүй. Чуулган яагаад гэвэл сайн мэдээгээр бий болж чуулган сайн мэдээгээр амьдардаг. Чуулганы сайн гишүүн байх цорын ганц зам бол сайн мэдээний төлөө зогсох юм. Тэгэхээр чуулганд үйлчлэх хамгийн сайн зам бол сайн мэдээнд итгэж сайн мэдээг тунхлах явдал юм аа. Тэгэхээр сайн мэдээ гуйлах нь чуулганыг л одоо гуйлж байгаа хэрэг болно. Тэгэхээр диавол итгэгчдийг гим нүгэлд уруу татаж чадахгүй болохоор одоо хуурамч сургаалаар хуурч мэхэлдэг. Тэгээд Паул бол би хүмүүсийн бус бурхны таалд нийцүүлдэгэ гэсэн. Бид хоёр эзэнд зэрэг үйлчилж чадахгүй. Тэгэхээр сайн мэдээ ганцхан байдаг, ондоо сайн мэдээ гэж байхгүй. Жинхэнэ сайн мэдээг ялгах шинж тэмдэг нь сайн мэдээний агуулга болон их сурвалж юм. Тэгэхээр сайн мэдээний агуулга бол бурхнаас бидэнд үнгүй өгөгдсөн нэгүслийг онцолдог. Агуулга нь бол бурхнаас өгөгдсөн нэгүслийг онцолдог. Харин их сурвалж бол сайн мэдээ бол Христ Иесусийн одоо элчин нарын одоо дамжуулсан сайн мэдээ буюу шинэ гэрээний сайн мэдээ юм аа. Тэгэхээр хэрвээ элчин нарын сайн мэдээг эсэргүүцэж байгаа хүн байвал түүний хэн байхаас үл шалтгаалж бид эсэргүүцэж татгалзах ёстой. Тэд магадгүй тэнгэр элч шиг харагдаж болох юм. Энэ тохиолдолд элчин нарыг бид тэнгэр элчээс илүүд үзэх ёстой гэж Паул бичсэн. Ямар ч нэр хүндтэй чадварлаг номлогч одоо эрдэм мэдлэгтэй профессорч бүр папч байсан бид нар бишрэх ёсгүй. Хэрвээ сайн мэдээний одоо энэ үнц нь утга учирыг алдагдуулж байгаа бол ямар их нэр хүндтэй хүн байхаас үл шалтгаалж бид эсэргүүцэж бид татгалзах ёстой. Тэгэхээр хүмүүсийн ярьж байгаагаар сайн мэдээг шалгах бус харин сайн мэдээгээр тэднийг шалгах ёстой. За хамт залбирая үгээрээ. Эзэн минь ээ бидэнд сайн мэдээгээр нь авч үзэхэд туслаарай. Сайн мэдээний үнц нь утга учир их сурвалжийг гуйлахгүйгээр сайн мэдээг одоо дамжуулахад туслаарай. Эзэн минь бидний буруу урсгалаас хамгаалж өгөөрэй. Жинхэнэ таны одоо нэгүслийн тэр сайн мэдээнээс өөр одоо үйлсээр аврагдах ямар нэгэн одоо ёслол ямар нэгэн ажил үйлсээр аврагдах талаар номлодог сайн мэдээнээс бид бас татгалзаж эзэн минь ээ бид үнэхээр шинэ гэрээний сайн мэдээнд үнэн зогсоход туслаарай. Та бидний сүм чуулганы итгэгчдийг эзэн минь ээ буруу урсгалаас хамгаалж жинхэнэ үннээр одоо өсөх жинхэнэ бурхныг одоо үннээр таньж мэдхэд туслаарай. Бидэнд сүнсний гайхамшигтай өсөлт өгөөрэй. Иесусийн нэрээр гуйж залбирлаа. Амен.